Сайн байцгаана уу? Та бүхэнд Хурд Рапид хорооллын 6 давхарт байрлах 105 м квадрат 3 өрөө байрыг түрээслүүлэхээр санал болгож байна. Гал тогоонд дутуу байгаа цахилгаан хэрэгслийг бол нөхөж тавих боломжтой. За, тэгээд маш цэвэрхэн цэлгэр саруулхан 3 өрөө байр байна. За, хоёр ариун цэврийн өрөөтэй, нэг ариун цэврийн одоо энэ өөдөөс харагдаж байна. Коридортой байрласан. Зочид орж ирж энд гараа угааж ариун цэврийн өрөөг ашиглах боломжтой. Хоёр унтлагын өрөө бол нэг нь зүүн тийшээ харсан цонхтой, а нөгөөх нь бол баруун тийшээ харсан цонхтой. Одоогоор бол ор байхгүй байгаа. Гэхдээ нэг ор бол тавиад өгөх боломжтой. Хоёр ор тавих дээр бас хоорондоо ярилцаж болно. За, одоо энэ унтлагын өрөө маань битүү дороож дэвссэн баруун тийшээ харсан цонхтой. За, энэ буланг бол ингээд хөөрхөн тохижуулаад ажлаа хийгээд төвлөрөө суудаг газар болгож болно. За, та бүхэнд ийм сайхан гэр бүлийн хүмүүс амьдарч ирсэн байрыг санал болгож байна. Сарын түрээсийн үнэ 2 сая 900 мянган төгрөг. Хугацаагаар бол гэрээ хийх боломжтой. Багадаа нэг сар ч юм уу тий. Урт хугацаагаар түрээслвэл бүр сайн байгаа. Төлбөрийн нөхцөл нь 3 дээр нэмэх нь 1.